За сайн байцгаана уу хүмүүс дүүзэгчтэй. Ингээд халамцуу яриа нэвтрүүлэг маань орх төрөлжид байрлах Green Sky Resort-оос эхэлж байна. Энэ удаагийн маань нэвтрүүлэг очин болвоос Монгол улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин байлаа буюу даваач байлаа. Баса байно. За. Яй. Баа, гитар метартайгаа. Гитараа өрөөд. Тэгараа өрөөд ирсэн шүү дээ. Ямар гоё газар ирчих вэ. За, сайн байна за. Сайн. За, хаврын ихэн сарын шиний минь дөргийа. За, тэгээ. Сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. За, халамцуу ярины нэвтрүүлгийн мань урилгыг хүлээж авч хүрлцэн ирсэн найздаа маш их баярлалаа. Одоо хоёулаа Green Sky-д байна. Гэр лүү орно. За. Тэгээ шууд үзүүлээд өгье. Үзүүлээ, үзүүлээ. Сүлдээд. Халамцуу яриаг халаад өгье. За, тэгээ. За. За найздаа одоо ингээл хамгийн түрүүнд эхлэе шууд бэлгээ өгье шүү дээ. Оо шууд бэлгээр эхлэх юм уу? Аа, ерөөсөө бэлгээр эхлэнэ шүү дээ. Тэгээ одоо манай энэ Red Fashion-ийн хамт олонныхан маань ийм шинэ сет гаргасан байгаа. Тэгээ эр хүнд одоо байх л одоо тий. Аамис явж байна. За тэгээл нөгөө ийм алчуур явж байна. Энэ одоо гутлын алчуур юм шиг байна. Тэгээд одоо манай байлаач урлагийн хүн, уран бүтээлч хүн олон гоё кино уран бүтээл нээлтэнд оролцсон. Тэгэхээр энэ гоё одоо эрвээхээ баатаг байж байна. За, ингээд Red Fashion-ы хамт олноос байлаа та. За, баярлалаа, баярлалаа. За, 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 ямар гоё юм бэ энэ чинь. Дотроо бүр өстө янз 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 ингээд. Яг л биднэрт үнэхээр хэрэгтэй юм. Тэлгүй яах вэ? За, хоёрдугаард гэх юм бол мэдээж Солонгосын алдарт элэг хамгаалагч бүтээгдэхүүн кондишныг одоо та одоо ууж байгаарэ гэж. За, баярлалаа, баярлалаа. Уухын өмнө нэг болон уусны дараа нэг гэж тийм ээ. За, тийм. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition эрүүл мэндийн ундаа. За, тэгээ 3 дугаар гэх юм бол нөгөө Osprey-ийн цайртай шүлтлэг ус гэж байна тий. Аа. Одоо хүний биед бол маш гайхалтай энэхүү одоо цайртай шүлтлэг усыг ууж байгаарэ гэж одоо ч гэсэн уугаад эхлэрээ гэж яахгүй. Тэгээ шууд ус хийсэн байж байгаа шүү дээ. Өө за за зурсан. Ямар гоё юм бэ энэ чи. Мэнгэн айм хайргүйгээр амьдэрч чадахч нэгж амьд бий усгүйгээр амьдэрч чадахгүй. Над гэлтгүй одоо нөгөө манай эхнэр бие давхар. Оо за за. Төд удахгүй одоо энэ жил их гоё байгаа штэ бар жил айгүй гоё нээж байгаа. Тэгээд бар жилийн эхэнд одоо бас бүл нэмэх гэж байгаа. Одоо их нэртэй гоё юм шүлттэй юм гоё юм уу гэх юм байна. Шууд одоо бодогдчихжээ. Яг зөв. Шал өөрөө гоз гал хутлаа тий. Үнэхээр гайхалтай. Уг нь бол юу ч мэдэгдэхгүй л дээ тий. Яаж энийг ийм шүлттэй тэгээд ийм цайртай болов боо. Шүлттэй цайртай уугаал цайр амтчихжээ. Сайн нэмт ямар ч юм мэдгүй байж штэ. За, мэдээж манай нэвтрүүлэгт бас ивент төгсчээр оролцож байгаа эдлэг жерки болон за одоо энэ хүү те wild jerky гэд энийг одоо шууд найздаа бас ингээд амтлуулнаа. А за. Энэ нь штэ те манай монгол залуучууд одоо үйлдвэрлж байгаа. Энэ юу вэ? Утаж хатаас үхрийн мах. А борц те. Борц шиг. Борц биш. Тэгээ утаж хатаас үхрийн мах байхгүй. Ингээд энэ чинь хоёр төрөл байгаа. Нэг нь халуун ногоотой, халуун ногоогүй гэж. Ийм гоё. Ямар гоё юм те? Хамгийн гол тийм ээ. Айгуу дэжгүй. Тэгээ энэ шинэ үстэй одоо ингээд жишээ нь офисын ажилтаа ингээд цаг наргүй одоо ингээд хоол ундд гарч чадахгүй тийм үе тохиолдох юм бол энийг аваад амар гоё те. Үл дараал үег ийм гоё. Тийм байна. Эдлэгч ярих гэж. За, тэгээд нөгөө пимээ уухад бас пивний даруулга болоод явчихна. Хүүхдүүд одоо ингэ хөвчлээ ингээд манай ингээ хүүхдүүд чи
нөгөө чипсэнд дуртагаад байдаг шүү дээ. А чипсний хооронд одоо манай том хүү бол энэ дүр орчод байгаа. А нөгөө эдлэгж ярих яасан байлгдаг. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн эдлэг жерки. Үндэсний бүтээгдэхүүнээ үнжи. Энэ ормор юм байна. Тийм үү? Аа. Оо тэгээд юм байгаа. За тэгээд хамтгаар зөх юм бол мэдээж хятын алдарт одоо бэлэн гойм хотоод нь дараа 6 цагийн дараа шууд задардаг ийм кан шифүү гэдэг одоо бэлэн гойм байгаа. За тэгээд миний найз явхдаа одоо тий Green Sky-аас явхдаа одоо тэгээд бэлгнүүдээ аваад одоо ишээшгээ нэг нэлийн хөөрхөн донгоч гсэн маягтай тэгээд л явх. Oh my god. Одоо бүгдийг нь аваа явах юм уу? Тэгээд бүгдийг нь аваад явж та. Яа яа. За 2 дугаар дүрм байла. За. Юу ууха сонгодог байгаа. За байла юу уух юм бэ? Бор уу, цагаан уу? За арай л нэг тийм пм уун муун энтэр гэж доош орохгүй л байлгүй дээ. Нэг тийм янг юм ярихгүй. Энэ ойд багт нэг дээ. Пм гэр тийм янг юм уухгүй гэдэг нь гатуу юм гэдэг нь. Я цагаан юм лээ аа л да. Тэхүү. Аа. Цагаан юм бас жоохон цагаан шít мэ. Сурсан таснараа гэж байна тийм. Аа. Цагаан. Зүтээ. Хап. Яа. Ингээд нэг юу яшдаг гэсэн шít тийм. Санаж байна уу? Ханцундаа. Ханцундаа шаарддаг гэсэн тийм. Тэг орж ирээ сарх гэдэг энэ зүгээр. За хоёлын ерөөс ингэ чи байлаа. Энэ гой зуушнаас тавган дээр авчийн ээ за. За. За эн чи шууд ингээд Ярса бэлэг аваад идэл ярса танаа нэвтрүүлэгч ороо л амар нэвтрүүлэг юм шиг тийм шүү дээ. Бэлэг аваад идэл зүгээр юм шүү дээ. Явж их юм ин. Тэгэл араас нь татаал уу? Тий, одоо татаал. Би бас түрүү нэг нэвтрүүлэгт наашаа ирж захтаа. Бас юм ид жамжаагүй. Эн чи их гоё харагдаж байна. Тэгээ би ч ингээ нэг чимээгүйхэн энэ хундагдалт эднэрийг ингээ нэг юм Самэрхэ хийчихсэн шүү дээ. Хамтай юм байна. За. Бүр айгүй сурцсан байна бүр. Сурцсан байгаа. Энд тэнд одоо ингээд найран дээр гал хоёрыг нөгөө сүнж хийлгэнч гэдэг юм уу? Эсвэл болоод нэг юм найрын одоо нөгөө ширээний даамад ахлаг тавьдаг шүү дээ. Найран дээр чинь тийм. Тэрүүгээр тахын бол манайс тай амар явах хаа. Бүр сурцсан. Чимэг чимэг явуулаа тэгэр. Аа. Гадаа яваад өнгөрөхөд цаана унаад унаад үлдчих юм шиг. На нарийн дээр байгаа хүмүүс. За тэгээд одоо хоёлаа үзэгчдээ залхаан цэвэрлүүлээд явах уу? Ерөөсөө шууд ихний араундыг явъя. Тийм үстэй. За ихний араунд. Эрдэн ас. Сим яс өгдөг юм аа нэг өөр монголчууд ингэдэг шүү дээ дуулаад иддик те. Тий. Тэгээд уухгүй бол ингээд яг хажууд ингээд тойроод ингээд хүүхнүүд нь дуулаад иддик тэр чинь бас тийм найрны тийм байд шүү. Тий. Аа. Тэргээ дооё ингээд иддик найрны дооё ингээд. Аа. Тэгээд архиа бариад ингээд дуулаад зогсчихдаг байхгүй. Тэгээд атсан ч гэсэн ингээд авчаад ахад дуулаад байна. Тэгээд ууж ижилт эднэр нь дуулахаа болдог. Сайн найз нь дарахтын хотод очсон. Дарахтын хотод бол ингэдэм юм билээ. Яг ингээд хундахтай юм аа чихэр ч юм уу юу ч юм хамт өгчд юм билээ. Доор нь. Тий, доор нь ингээд юм уу нэг юм ингээд. Тий, ингээд хамт өгчд юм билээ. Тэгэн гут тэгж авсан бодвол заавал дуусгах чийж одоо тий хүртэж вэж хундгаа хоос өгдөг юм бэ л. Харин тэр бол хөвсгөлчүүдийн ёс юм шиг байгаа. Нөгөө нэг юм өгөхгүй гэдэг ёс байдаг юм уу. Тэгээд дотроо ухаад байвал янз янзал юм шиг. Аа. За үзэгчдээ нэг гоё ёроолч юу ч юм уу те гоё хэлэг. За тэгээ. За тэгээ. Аа. Одоо ингээд энэ хүү сайхан одоо буян үлдэг чимэх усан бар жил гарлаа. За бар жил бол мэдээж одоо хамгийн л хүчтэй, хамгийн тэнгэт, хамгийн л сайхан жил гэж бодож байгаа. Одоо тэгээд хэдэн 60-нд нэг тохиолдож байгаа гэлээ. Тийм жил байлаа шүү дээ одоо энэ усан бар жил маань. Тэгээ одоо энэ жилдээ одоо бүгдээрээ сайхан хамгийн гол нь одоо 2 жил коронад байлаа. Тэгээд бүгдээрээ эрүүл мэнд одоо 9 цангл одоо ямар ч тийм өвчин зовлонгоос энэ юмнаас л сайхан ангичраад одоо дэлхийн нийтээрээ хүн зоон олон маань бүгдээрээ сайхан нуруу тэнгэр, ууц тэнгэр одоо сайхан
адстай жаргалтай инээд цалигсан тэгэл тийм л байх болтой байна. Тэгээд тийм сайхан ерөөлөг хэлээ. Тэгээд хамгийн түрүүнд одоо бас нийт одоо үзэгчдтэй монголчууд одоо бас ганган мөрөн далаа шиг ёроолосоо ундарч галиур нь гарсан мод шиг үзүүрээсээ цэцгэлж явах юм. Үлзий дэмбрэлтэй ерөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Хурээ! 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 За тэгээд ийм сайхан ерөөл хэлсэн юм чи ахгүй бол өө ер нь нэвтрүүлэг чи ахгүй бол болохгүй тийм болохгүй шүү дээ ерөөсөө тийм рамдаа сайхан авна шүү дээ би чи бас нэг дүлхүү апок хөл дээр нь усчихсан шүү дээ яатан дээр нэг сүйстэ гэж ярьдаг гэсэн тэргээр ер апок хөл дээр нь усчихсан нэг хэсэг хүмүүс байгаа шүү за тэрний тоонд ер нь явсан шүү дээ явсан мэс тийм аа бас олон жил бас ууггүй зүтгсэн бас зүтгсний хүчинд бас гарсан тэгээд уухгүй байжгаад нэг кисэг ингээд бас нэг гэрүүл амдрал цохоогоод ингээд нэг өөр хөөхтэй болоод ирэхээр кисэг хайсан бүр огт хаяад. Тэр чих буруу юм байлээ. Тэгээд эргээд нэг амсчих чи бүр барбор шиг шиг болсон байл. Барбор шиг гэдэг нь ямар ч формгүй тамирчин шиг дээр үйд нэг бих мих одоо чирнэл гойжлцгаар парампуш гэдэг ингээд шингээгээд авдаг цаас үз. Тэр шиг зэр татаал өөсөө гэдэг ингээд явддаг гэсэн. Одоо бас ийм сайхан нэвтрүүлэгт орж байгаа чи гайг баха тэгэн. За тэгээ найзтайгаа толгоч. За тэг. За эхний шат раунд те. За. Юна юм. За хураа хураа. Найранд гурван дуу та наадмын гурван даваа та байх хэрэгтэй ер нь ирэх юм. Тэгэхээр бас хитргийн ингээд одоо нэг хүмүүсийг би бас бодоод байгаа ингээд нэг хин ч амрын зүтгээгүй шүү дээ. Тий. Тэгэхэр л нэг болохгүй бүтггүй юм яаж гараад бор дарсруугаа ингээл буруу юм хийгээл энэ одооны арих бүр хор болчих юм. Гэхдээ тийм л бодож байгаа юм л тэрийг битгий уултаа. Тий. Тийм шүү дээ. Ер нь бол тэр ер нь манай арт мэд бас их юм байгаа шүү дээ. Тий. Яг одоо чиний барьж байгаа зүйл бол амгүй үед шүү дээ. Тий, амгүй үед. Энийг уухгүй энд тавьдсан байхад энэ байж таа. А энийг хүнд гай өөрөө тэгж арх муу бараан заваан одоо янз бүрийн муу юм хэлж энийг уух ямар хэрэг байхгүй байхгүй. Тэгэхээр энэ бол эдэний дэж гэдгээр нь одоо энэ сайхан цагаан эдэний дэж одоо аль болох гоё хүндэлсэн бурхан тахил одоо юу гэдэг нь те уул усандаа өргөдөг бүх юмнадаа л өргөдөг аль хүндтэй хүндээ барьдаг ийм л юм эдэ байхгүй. Тэгэ энийг л өөрөөсөө одоо хүн өөрийнх нь цавсалт байна л да. Энийг новшолтол нь хэрэглээл тэгэл тэрэндээ хараал хилээл тэрийгээ зүхэл архинаас л бол яг хана уухгүй л өөхгүй байгаа юм. Гүрс татгаж хорч хийж яас их юм ярд юм. За. Энэ насны хүмүүс амар мохон хөксөж байна. Газ натга хорн зүгээр баг бүхэл хөдөмөр. Лекц яг юм яри. Лекц юм яри. Ард өмнө цаг надаа. Ард өмнө цаг надаа. За тэгээ мандгаа ураа. За ураа. Та шүүсэн ус ууж байгаа бол таны ууж байгаа усан цайр байхгүй. Цайр байхгүй гэдэг чинь бодисын солилцоо явагдахгүй. Бодисын солилцоо явагдахгүй учраас та ядарна. Та ядарсан учраас ажиллаа хийж чадахгүй болно. Ажиллаа хийж чадахгүй болохоор та уурлах. Ууртай уцаар тавих үедээ улсын их хурлын гишүүдийг үзэн ядан. Үзэн ядалт юунд ч хүрэхгүй учраас гомдон. Бусдад гомдоод их хитэн. Их хитээ та илүүдэл чинтэй юм хавгүй болно. Тийм учраас чи юмд явахаар шийдэн. Дахиад бид чинь цайр байхгүй учраас амьд юм ялтас сөлдөн. Сөлдсөн учраас өвдөн. Өвдсөн хүн эдлэг барагдаж үнтэн шинжилгээ өгнө. Үнтэн шинжилгээний хариунаас ямар нэг аюултай өвч тэмцээн мэдэн ямар нэг аюултай өвч юм бол асар их мөнгөний асуудалтай уулзсан. Асар их мөнгөний асуудалтай нүүр тулахгүй тул зүгээр цайраас ихсрээ дуу. Оспринг цайртай шүлтлэг ус. Өнөөдөр байлаа. Кондишнерсөө явчих тань заа. Оо энэ чинь нэр Уухаас юм уух байсан шүү дээ. Тий, уух юм нэг. Тий. Чи хоёлаа уусны хараас за яа. Тэглээ тэглээ. За яах вэ, яах вэ, яах вэ. Ороод халдах юм чад. Тэмсдэ. Тэглгүй яах вэ. За. Чанар ялгаа байхгүй. Нөгөө алдарт Эрен цавын Данзангийн нэм сурган гэж хүмний нэг тийм амар том гоё мөрт байдаг шүү дээ. Бүс хүн болвол миний ууж дуусгаагүй цор ганц арс юма гэж тий. Яг тэрэн шиг та бол ер нь апог ер нь ууж дуусгаагүй. Гэдэг шиг ер нь улсад бол ер нь олон жил хуньсан биз. Тий. Оо ер нь улсад бол цол өгдөг байсан бол ер нь нилэн дээгүй шүү. Цол өгдөг байсан бол нилэн олон тэмдэг мэмдэгтэй малгай бас ингээд олон хошин мошин өлөгцөн л явж байгаа. Ер нь нилэн дээгүүр явж шин. Өө тэгэд ер нь тийм байдаг юм билээ. За одоо шууд ингээл хаалцчих шүү дээ. Йоо ятрагаас. Тэгээд
Ер нь тэр бордорсыг ер нь жоох ингээд нэг хэтрүүлж хэрглэдэг үе чинь бас нэг сэтгэл санаатай их холбоотой л гэдэг юм билээ л дээ. Аха. Тэгэд одоо тайд маань бол бүгдээр нь мэдж байгаа бид нар ч нэг үе яг Swiss ингээд фракц гээл найзууд нь бүгд л тэгэл байх уу. Одоо галаа маань л мэдж байгаа үзэгчдтэй сонирхолтой зүгээр сонирхолох гэдэг нь одоо сонирхолоо. Аха. Ярихад хэлэхэд яг нэг тийм нэг юм тийм нэг зориггүй үе байна. Аха. Одоо яг одоо гүшинд биэл гэх чинь нэг цагаан оронд байж гал тэгээл сургууль мургуул хийцэн тэгээл одоо ингээл тэр үе чинь зах зээлийн шуурх гэл ингээл юм бүхнийг л хийлээ шүү дээ. Хүний одоо хийдэг л үхнийг л тэр үе чинь өөрхийн социализм үед аав ээж нар ингээд гоё юм нийгэмд өссөн амьдэрсэн хүмүүс чинь гинт тийм зах зээлийн шуурх гэл ингээд ороод ирэхээр аав ээж нар тэр хутал тослож мослох тийм хийх юм нэг бүр санаам зовоод ичээ төрхөд бид нар ч айгүй хэцүү байгаа шүү дээ. Манус л хийгээл одоо ар гэртээ бас нэмэр болж байгаа шүү дээ чи. Тэлгүй байх тий. Тэгэд ингээл явж гал ястаа нэг хүний нүмер нөөлгөд мэдээч л аав ээж тий. Одоо би ч бүр аав амтай хөхт юм шиг байгаа. Тэгэд аав ээж очоод хөрлөлт айгүй хэцүү болдог юм лээ хүн. Хамаг юм ерөөс ингээл байхгүй болол бүр бүр нэг юм сонин болдго юм билээ бүр ингээд нэг төрлөөр хэлчихэж байгаа юм шиг. Тэгээд нэг юм зориг байхгүй. Тэгээ айл юм баг. Тэг ах ихс нь тустай гарцсан. Тэгээ бас нэг хүнлэг. Би ч одоо юустэй. Их эцгээс дөрүүлээ. Дөрүүлээ. Тий. Тэгээ айл юм баг. Баг. Тий. Дээр хоёр сайхан ахтай, нэг сайхан ихчтэй. Хаста нэг ээж юм орсон сайхан ихч байна. Нанжилмаа гэдэг. Тэгээд манайхан ч ер нь социализм үед тэр үед тийм байсан юм лээ шүү дээ. Хүүхдүүдээ ингээд чи нэлээ ер нь авдаг. Гүү штэ би ер нь л тийм нэг эрх мэрх бол ерөөсө байгаагүй штэ. Тэгээ ер нь цагаан оронд тэгэл ер нь их хөдөлгөөнтэй л үхт байсан да. Тэгэл ямар сайн дал нөгөө цагаан оронгийн гой минь давааж үгэл. Дээд хочод ерөөсө дуусахгүй штэ. Гой минь далчаак юу юу гинэ. Бас нэлээд далчгар нөхөр байсан юм шиг байна. Гой минь гэхэр чи багтаа тийм өндөр байсан юм уу? Угаасаа. Гэхдээ ер нь юм туранхай нэг юм урттай болох юм байсан юм шиг байна тийм ээ. Одоо ч гэсэн ингээд бас нэг хөөрхөн махшилтэй болчиход байна гэдэг хүмүүс яриад байгаа. Гэдэг царай. Тэгсэн хэрнээ гонжилсэл харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр яалтч бол нэг 1.80 см шүү дээ би чинь. Тэгэхээр ер нь багасаа л нэг тийм урт. Ер нь бага байхад бол туранхай байсан шүү дээ. Тэгэл нэг тэр аав ээж байхгүй болоод ах ихч нар ингээд бас нэг хүний нэг өөрийн соостой шүү дээ ингээд бас тэр чинээ үрэг ахыхад иргэд нэг сохтуу галзуу ороод харагдмааргүй те. Тэгээ бэрхчих хайжууд ингээл нэг сохтуу галзуу ч юм шиг харагдмааргүй тэгэл ингээл бүр тэрийг нэг уухгүй бол нэг ингээл тавьчихгүй байгаа юм шигч байдаг юм болоо тэгэл өөр хийх юм байхгүй юм шиг санагдаж байгаа байхгүй. Тэр үе чи. Аа. Яг нэг тийм үе байдаг юм болоо гэж бодлоо хүн. Магадгүй шүү те. Тий. Тий. Тэгээ тэр үед бол би бол одоо апаа хөвчүүлсэн байхгүй. Аа одоо бол би бол харин эсрэгээр нь өөртөө бас өнөөдөр бол бас жоохон өөртөө жоохон бахархаад шүү баярлаад ихт ингээд одоо 17 та миний аа өнгөрч ийсэн тэгэл 17 тагаасаа ингээд цоцолтгүй зүтгэлээ штэ цоцолтгүй цоцолтгүй ямар аймаа олимпиад орчих юм шиг тамир зүтж үгүй тэгэт тэр үед л ингээд зориггүй ингээд нэг юм хэрэглээд сурсан байгаа хөөхгүй аа Тэгэл нэг ингэж явсны дараа хань ижил яг заяаны хань гэж бол байдаг юм лээ. За би тэрийг бол өөрөө бүр амдэрлаар одоо баталдаг гэж ойлгодог. Тэгээ заяаныхаа антаа учирсан үнэхээр үр хүүхэд заяасан ингэсэн энэ бол амдэрлийн маш том билэг гэж бодсон. Аав ээжигээ бодсон. Аав ээж юм одоо намайг хар занж байгаа буян заяа гэж ойлгож байгаа. Тэгээд эренгууд Ирт ингээд хэрэглээд 17-с тагаас хэрэглээд ингээд шал талчур шиг яваад үзсэн болохоор сайн мууг нь мэдсэн болохоор одоо бол энийг л нэг дурлаад байх. Тэгээ энийг нэг хүсээд байх ингээд ямар ууж үзээгүй биш. Тий. Ингээд үзсэн арай дээр юм болов уу гэж бодлоо. Одоо яг ингээд зөөр нэр усаал хэлэхгүй тий. Зөөр одоо миний найзууд найзууд дотроос байна. Яг ингээд намайг ид үед ингээд хууж мууж яах ингээд ийм үед цэмцэгнээ огт амсдаггүй бүр ч гэсэн онц сураад л улаан дипломтой төгсөөд л хэвээр амар байсан хүмүүс одоо хизээ хань хүүхдүүд нь том оюутан болцсон архинд орсон. Аа. Тэр хүмүүс чинь ингээд хизээ хань ингээд 30 гараад архинд ороод ирэхээр хүн чинь
одоо манайд үүнд ингээд цогсоод ингээд бүр нэг юм цогсолт байна шүү дээ. Одоо жишээний төрөний тоормц гэдэг шиг тийм болчих юм л да. Тэнгод 30 дэд ингээд уугаад ихэлсэн хүмүүс ч тийм байдаг. Тэгээд бүр ингээд яваад гэдэг юм. Бүр тэр сайхан нөө том болсон хүүхдүүд амьдрал юм аа сүрүүлээд одоо нүдэн дээр сүрсэн хэд хэдэн амьдрал бол байна. Зүгээр одоо найзуудыгаа бас муухай ярьж байгаа юм биш. Ер нь бол зүгээр одоо хэлэхэд л. Тэгэхээр би бас зүгээр миний олзорхоштой миний одоо зөв юм болов гэж бодоод байгаа юм маань ирт хэрэглээд үзсэн маань бас нэг муу хүний заяа зав гэдэг шиг зүв байсан болоо гэж бодож байгаа. Одоо би бас нэг энтэнд бас нэг юм хүлээ авалтч байдаг юм уу? За томчуултаач байдаг юм уу? Тэ арца ингээ арт өмтгөж байдаг юм уу? Ингээ үзэгчдэг гэж бодом. Ингээл хүмүүстэй найз нөхдөг суугаад ингээ бас нэг юм арай нэг боддог, цензуурддаг тэ бас нэг арай өөр болцсон баг. Тэг хянчдаг. За тэгэл нэг ер нь тэгэл юм 40 гараад ирэхээр л ер нь л байд юм байлаа тэ. Чи ч гэсэн яг мэдрэгж байгаа. Тий яг үнэ яг үнэ. Яг эндээс нэг ингээл халууд үгэл тэ. Бай дэхтэй нэс уушлаар байж гараа. Би ч ото нөгөө нэг найруулгач юм шиг ингээд байгаа байхгүй. Ингээд давхар контрол яваад байдаг байхгүй. Энэ камер арай жоохон юм дээд өнцөг байгаа юм. Чиний ингээд духан яваад байгаа шиг санагдаад байна. Духаа. Үгүй юу. Зөв. Би зөв хэлсэн үү? Зөв. Оператор тагсан уу тий? Духаа яваад байна. Тий харин тий. Байлгийн яг тэгвэл чи над руу би ч нөгөө жижигхэн хүн учраас чи над руу хандаад байдаг. Камер жоохон дээрээс байгаа учраас чиний духыг аваад байгаа юм байна. Эсвэл өгсөн малгайгаа авах уу? Уу яг хөө камера жоохон доошлуулчихаа тэгэл болчихсон. За за за. Шараргинд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн нь үнжи. За цагаан хоорнгийн гоймын давааж яв. Тэ. Их олон хочтой болсон гэж ярьлаа штэ. Тэ. Юу нэг хідэ хоч сүулт баг Чич намайг сууж дөрөх чич балиус давааж өгүн үү? Тийм шүү. Балиа шахадсан. Агүй. Балиус сохтой яг. Сүртэй тий. Сонсохоор их амар юм шиг балиус давааж. Гэхдээ тэгэд одоо энэ пэйж хуудсны маань ч гэсэн дагагчид нар бас их асуудаг байсан. Эхэндээ. Аа. Гэтэ хөрх юм бас нэг 200 мянган дагагч байдаг шүү дээ надаа. Тэр чинь маш олон хүн байхгүй тэр чинь ард хүмүүс шүү дээ. Тэгээд тэр улмандаа ингээл нэг их дараа таглаал сая нэг ингээ коронавигийн үеэр бас нэг уран бүтээлч хүмүүс болохоор бас нэг зүгээр явж болохгүй шүү дээ минийсч тий. Төлгөө одоо ингээл би бол галаг хүртэл одоо мэдээл энэ. Тэг яг коронавигийн үеэр ингээл хатуу хөлөөрөө хийцэн байх үед энэ гадаад одоо бас нэг лайк юуга асаацсан нэг утасныхаа нэг юуга асаацсан тэгэл гэртээ орчны фитнес гэв нүү. Тэгсэн орчны хийжсэн тэгсэн. Тэрийг бас маш олон хүмүүс тэндээс үлгэр авмаар авахгүй тий. Тэр чинь үнэхээр бас фитнесээ хийж яана. За манай эрүүл мэндэ. Оо хоол орж ирж байна тий. Манай хоол ороод ир. За ястаа нэг амар гоё стейк ороод ир бай. За мөр ширээ маань бүр дүүрээд. Ширээ маань жоохон багтах нэ. Аа зүгээрээ зүгээр. Аа халамцаа яра нэвтрүүлгийн гал ирээ. Өш хоёлоо хоолны өмнө жоохон ширээ томруулвал болохгүй юу? Нэг ууц юм уу? За. Хоёлоо хоолны өмнө татчихлаа. Найр болох гээд. За тэгээ тэгээ. За тэгээ. Сайхан байна. Найстайгаа хоёр дуулцлаггүй. Айгүй олон жил бас ягэд энэ тэнд ингээд зүгээр сошиал чи биднийг айгүй их ойр байлгаад ах юм байна л та. Нөгөө уулцсан юм шиг санагдаад. Уулцсан юм шиг санагдаад байдаг. Биднэрт айгүй ойр болгоод байдаг. Нөхөд байгаа хөөхгүй. Тий. А тэрнээс биш одоо бид хоёр чинь бас яг уулзалгүй. Тий яг ингэж сайхан суулгуугээр айгүй олон жил болсон байна. Айгүй олон жил болсон. Одоо 2003 он төгссөн гэхэр чи тэгэл тэрнээс ойш шүү дээ. Ер нь бол Юурын бол тэгтээ дунд нь нэг манай студид нэг манай студид нэг хунаад тэгээ нэг манай талигч билгүү иднэр байж ирсэн. Бид нар нэг барилгынхантай нэг учиргүй их зодоо хийгээд тэгээд арай гоё эвлэгчээ байжсэн чинь манай хүн мууц байж байгаа гарч ирдэг байхгүй юу. Яг гоё эвлэгчээ байжсэн чинь гарч ирэн гутаа муусаа олгаач нарыг бүгдийн шоронд натаа гэх тэгээд дахиад зодлоо. Тэгээ эргээд зодлоо. Тэгээ эргээд зодлоо. Байлагийн хагас нааш нь гаргасан юм бэ гэх. Хамгийн амар нь одоо манай амрах ярьдаг хгүй. Байлаг рекламад бол ингээд нэг юм сантехникийн реклам хийх гэсэн юм байна л. Аа. Тэр бас яг нэг сургууль төгсөөд бас нэг эрх мэлч мэлцнэ тавааны цаанд аваамоо гэд нэг тав хүн таньдаг болсон байсан л. Аа. Тэр үед ингээд тэгсэн чи нэг сантехникийн реклам хийх гэсэн чи энэнийг л тоглоулмаар байна гэсэн гээд цаадаг хүмүүс нь. Тэгсэн чи нэг байл энэ аахгүй. Аа. Тэгсэн амар ах чинь байлаг хайгаал сүйстэйгээр очиад ингээд хайсан юм байл. Тэгсэн сүйс дээр байхгүй нэ. Нөр банга хийх сүйс шүү дээ.
гэсэн чи байхгүй. Энэ байлаа хайцсан байгаа асуусан чи. Оо өчтөр орой энэ дэ 12 өнгөж яг дуудлага цагдаа ирээд дуудлага ирээд аваад явц. Аль дүрг рүү авч явсан гэсэн Чингэлтэй гэсэн гэнэ. Бас л хүнд шттэ. Тэгсэн чи Чингэлтэй дотор нь би сууж. Тэгээд нэг цагдаа нам ерөөсөө гаргадаг бай. Тэгээ одоо энэ хүмүүс хүмүүс гарчлаа нөгөө ирүүлж үлдэх донсон хүмүүс чи бүгдээ гараа авчлаа. Би ганцаараа үлдчихэд байхгүй. Одоо энэ хүмүүс гарчлаа штэ одоо цаг нар гэж юм чи бас хинжээ хязгаараа байдığım том том яриа даа өөр бариг. Тэгээд одоо би гарья марья гэсэн чи а чүмэн солироод чүмэн яадаг гинэ чи өчтөр ваах юм чи хүн боо юм ярддаг гинэ чүмэн өөдөө цагдаа нартай хэрэлж мэрэлдэ чи тэр навшим чи тэр цагдааг авч орохны гүлэг гэд чи юуг хуцаад байгаа юм гинэ. Нөгөөтг нь надаас асууж. Сүндөгөөтг нь хэлж байгаа. Яа тэгэл яах вэ тэгэл овчор гчин тэгэл суу хевт босс гэхээр босдог үстэй. Та нар зэрэг алхаад гэхээр талхадаг гэдэг шээс. Тэгэт энэ болгож ирээсээ битээ гарга цаашаа ий гэдэг. Тэгээ сууж явахгүй тэгсэн чинь амнаасаа болоод тээ. Тэ амнаасаа болоод тэгсэн чинь ядж яхад нэг памби гээд нэг дүүн ман цог орцоо нөгөөд гэж ирдэн. Нөгөөд нь авигд сүн дэшээ явж байсан юм байна л да хачаад. Тэр цог баригдаа явсан. Тэгсэн нэг л танил хоолол. Балаа гэлээ л дүн. Тэгсэн л амрах. Амрах. Эй хүүрээ яана гэлээ. Хаа айл гэд. А энд вэ нахаа би нэ байлаа нэл гэсэн. Хэд байгаа гэдэг. Тэгээ байлаа хин амраа хотоо хүртэл ярдэн. Тэгээ ирүүлжүүлэг энэ мөн булгаач би ирүүлжүүлгээс авч рекламанд болуулж. Тэгээ нөгөөд гэн давраад байна гинэ. Гарч ирчээ тэ айд. Яах хэвчээ зөв дотор хөрж гэрч. Хуцаалаа гараад юм одоо энэ рекламны зургийн дор заа юу гинэ. Тийм хайр байгаа хгүй гэдэг чинь. Одоо ингээд ийм нийтний юм шиг мэтлээ энэ чинь дотор нь аюу хайр явж байгаа шээр амраа ахын тэгэ болж юм амар сайхан гэдэг юм чинь бол бас одоо багшийн минь шав сайхан ахгүй шүүд. Тэгсэн чинь амраа ахын ингээд аваа машин цуулгаа явуу. Тэгсэн чинь памбига дагуулсан бас тэгээд аха одоо шууд зургийнд орох юм бол дотор жоох юм байна. Нэг бүтнээр гулааш госчлаа. Гулааш. Ой юм чи. Оо би чамаг бүрээс ирүүлжүүл гэж жаваа хоолны чи авч өгөө тэгээд тоглоулгоо гэж. Үгтлээ энэ дээ. За энэ чинь би чинь 5 раундд хүрэх юм уу? Хүрнэ. Ер нь. Одоо жоохон нүд мэд өөрчлөлт ороод ирсэн нэг. Парпош шиг шиг бацаа гэдэг шээ. Түд бодлого малагаа гэдэг ингэсэн нүдэн солигцсан. За за. За ойлосоо хаолооч. Хаолооч чи гайг болчихно нэ за. За. Өө тэгэхээр тэр үед тийм гоё байсан те гадаа. Яг үнэ. Одоо. Яг үнэ. Одоо би бас ингэдэг боддгийн бас нэг жоохон зэр шүмжил гэж ойлгуул ойлгох л багт. Бас ийм нэг урлаг соёлын сургуулиудыг бас нэг бус сургуулиудаас өөр байлгамаар. Аа. Тэ. Одоо бидний үед бол нэрээ үнэхээр Swiss дээр бүр ингээл тэмцээн тэмцээнд бэлтгэрээ бид нар чинь ер нь яг ажилд орж байгаагаараа ингээд бүгдээрээ яг крүг крүгээрээ ингээл хондог үнэнчдэг тэ. Тэгжээч тэр оюутнууд ям сурдаг задардаг. Одоо би ингээд эргээд боддог байхгүй ингээд харж байхад биднэрээс ингээд дээшээ үеийн жүжигчд гэнгүүт айгүй ястаа байхгүй биднэрч нуруутай бас тий хуухтай гэж ярьдаг шүү дээ арай өөр ингээд юмд хандж байгаа ингээд зохиол аваад кинонд ч гэсэн ингээд ор ханд ажиллахад амар өөр байхгүй одоо залуучуудаа би зүгээр энэ залуучуудаа муулж байгаа юм шилдэ зүгээр энэ сургалтын талаар ярьж байгаа шүү сургалтанд бас нэг тийм байлгадаг амар тий хоорондоо харьцага инстрок итрок хийжтэй. Тий. Чи бид хоёр хоорондоо харьцчаач үнэн харьцаа өгөл давалтаа олж авна үст. Тий. Тэг гэр гэртээ хоёлоо очиад яаж үнэн харьцах вэ гэдэг юмыг би ойлгохгүй байгаа даахгүй. Аха. Тэгэхээр ийм оюутнууд бас ийм бас нэг цаг гаргаж өгдөг байна. Аха. А тэгэд дээрэс нь тий ялангуяа одоо энэ нөгөө жүжигчний мэрэгшлийн энэ хичээлч өөрөө нөгөө дандаа индивидуал ажиллагаа болон хоорондоо практик ажиллагаан дээрээс айгүй их зүйлүүд сурж цаашаа явдаг учраас харин тийм тэгэхээр эдгээр чинь хамт үйжиж хамт харьцаанууд байдаг. Тэгэхээр тэр үеийн жүжигчд одоо ингээд ахнар байж та ахнар ихснэр тий одоо би ч одоо драмын театр гэдэг газар ерөөсөн орж жүжиг үзэжсэн л болохоос ер нь
ажилч байж үзээгүй шүү дээ. Үзээгүй. Аа. Чи одоо ч бараг тэгээд үзчихгүй байх тоо. Тэгвэл аагаад гэдэг юм бай даа. Чи ч манай дэллийн курс. Тийм. Чид хоёр бол төгсөн төгтлөө сүүдээ дээд доод ангийнхаа нөгөө хонхны хоёрт хамт явц цуг явцгаагаар тэгэл хамтдаа төгсцгөөсөн байхгүй. Би энэ манай хонхны хоёрт ирж гал хоёр байж байгаа. Гал хоёр төгсөж байгаа юм шиг л байж байгаа. Тэ? Танаа хонхны хоёр дээр айл төгссөн байлаа би. Байж л байдаг тэ. Тэ? Тэгсэн чинь би зүгээр дараа нь боддог байхгүй. Сувисын Чингис байлаа гэж. Би чамаг 4 жил сурч явахдаа хитээс содлож байгаа би хараггүй байхгүй. Тэр шиш яаж яваад Чингис болчих тийм. Гэ одоо мэдхгүй одоо тэгэл нэг тэр үед л нэг ийм байсан юм аа. Тэр нэг бас нэг одоо чи ч өөрөө бас зодооны бас мундаг том бүс мөстэй штэ. Зодолт нь гэдэг чинь мэдээж өөрөө спорт маш том бас урлаг байгаад байгаа штэ. Тийм штэ. Хараа мараа те одоо чи юм бол байж гал би чамаг одоо хараад хүнтэй хэрэлж гал ирэх шиг л болдгоо тэнд үсрэх шиг л харагддаг штэ. Тэгэхээр бас нэг юм такондо юм аа гэж та хэдэг нэг юм байгаад байна те. Ман ч нь л тийм байхгүй нэ хар гудамж нь байхгүй. А тэгтээ яг хар гудамжинд ингээл олон жил зодуулаад мэдээж бас нэг зодчил байсан байх. Тэгээд ингээд нэг хүн зодуулахгүй болохын тулд яг нэг тийм жоохон судлах хэрэгтэй л байдаг юм ээ л дээ. Тэгээ ингээд би нэг ингээд харж байгаа нэг ахт нарын ингээд харж байгаа. Гүрэнд нэг шаана гэдэг юм ийг л сурсан. Сурахгүй. Аха. Одоо би чинь нөгөө хошуурлагын тий. Хошуурлагын нөгөө сэрийн авраг маврг болоод нэг хитэн онд хилээд тий. Яолохгүй батлал. Би чинь нэг амар сэр углаал тэгэл нэг анаах хит нар оо начиста урт сэр азар хугарчлаа мугарчлаа гэдгийгсэн тэгээд баахан манаа нэг бүдүүн гамбаа дүү маа муу маа ингээл баахан магнаах ингээл бүгдээрээ цохоо цохоод яагаад гүн нэг богнох сэр дахиж хугалж чиж би ч сэри авраг болсон байхгүй. Тэгэхээр нэг юмд нэг ив гэж нэг юм байх юм шиг байна. Тийм шүү тий. Тэгэхээр яг нэг тим имийг л сурцсан юм шиг байна. Аха. Тэгээд би одоо нэг юу яахгүй юм. Одоо Swiss нэг амар балиус гэдэг нэр авдаг юм. Яг одоо тэгээд ингээл байдсан нэг бактерийн тэнд ингээл нэг шилэврүүч ч ондоо штэ хэдэн нэг гоо ингээл нэг хэдэрэг ингээл явж яддаг. Тэгэл нөгөө хэдтэйгээ уулзсан явж байгаа нэг хэдэн хүмүүстэй маргахдаг бол маргаан болдог хөхгүй. Тэг ингээсэн тэгээд ингэн гот нь мэ энэ тэр мэрэ гэдэг ингэн гот. Нөгөө хэд арай олуул юм арай ингээд байна. Тэгэхээр нөгөө зүгээр хамт зүгээр нэг нэгээрээ зүгээр толч юм болчээ гэгээд нунд нараад баатарыг тоглож байна л та. Аа. Одоо нэг нэгээрээ толч ингэж юм ингэж. Нэг хамгийн томтой нь очиод би зүгээр гүрээр шаачихгүй. Аа. Дор зоо унчихгүй. Аа. Аа. Суусын гадаа. Тийм суусын гадаа. Аг маг байсан бага одоо. Тэр одоо зөндөл олол ажсан. Тэгсэн нөгөөх маань ч дип гэл ундаг байхгүй. Тэр нэг хамгийн том нь штэ том амт нь нип гэл унахгүй. Тэн гот за дараа хаалаад үгүй. Төрмөө уртаа төрөндөө Америкта байсан дэ шаадаг балиус таваач юм мэдгүй. Дуус. Маргааш тас балиус. Иритинг. Иритинг нав. Иритинг ба. Ба. Дээр гараа суц. Сүй сүйс анхны Чингис гинүү. Дээр гараа суц. Тэ. Тэгэд нөгөө нэг ингээд сүйсээ үүдээр ороод ирэнгүүт л ингээд бүгд яраад хоёр хананд зогсоод ахаа гэд ингээд том ахаа гэд. Дүүнрийг ясалдаг бол. Тэр ясалдаг хүмүүс одоо манай энэ уугна мугна кефита дүрэн мөрө дүүнэр маань байж байгаа шүү дээ. Тэгэл одоо нөгөө шагаа мага тийм. Сүйсийн гадуур мадуур зөндөл ингээд сахилгуутаар зодон цохоо хийж байсан л та. А тэгвэл яг ингээд байлаг те а мо бэнтэн нэш гараад ирэх гэж байгаад яг хүнтэй ингээд тулаад үсэж байгааг нь би юу ч хараагүй байхгүй юу. Би амьдрал дэ хараагүй байхгүй юу сууж суусан. Тэр нэг амар том нэр яваад байдаг. Энэ нөхрийн л ирээтэг гэстэй үгүй навстэй шээ яваад байдаг. Амар том нэр л яваад байдаг. Тэр нэг л их нэр яваад байдаг. Тэр би үр гайхаад энэ нөхч одоо яагаад тийм их юм тийм бүхэл бүтэн Чингис болтлоо нэртэй болчтой юм. Одоо тэгээд ингэдэг байхгүй. Одоо би бүр сүултээ сахиуснаас ичдэг. Одоо энэ нэг юм сахиус зүдэг би. Тэгээ энэ маань одоо ингэдэг яг одоо камер л харалаа. Ингээд эдсэн богд Чингис хаан мэдээж одоо Монгол хүн Чингис хаанаа шүтлэхгүй л яг. Энэ бүр ингэ захиалдаг хэлгэсэн.
энэ ардтай юм очирван бурхантай байхгүй юу? Одоо мөнгөний бурхан байт 80 оны би ч 2000. Тэгээ ийм юм зүгэд явдаг эндээсээ салахгүй. Тэгэхээр л одоо нэг сая нэг тэр баажи анхаа гэдэг нэг хоёр хүн л байна да. Тэр хоны нэг нэвтрүүлэг бас нэг иймэрхүү нэвтрүүлэг байт юм. За цоомо маань ороод ярьсан байна. Аа манай анги балиуст аваад үгээд нэг хүн л одоо Чингис Мингис гэд нэг юм ил барыг зохиосон гэдэг юм аа ёгт. Тэгсэн чинь л одоо зүгээр бүр чи огт танихгүй хүн шүү дээ зүгээр. Татвар хэлцрүү орчвол гарч ирсэн ч үгэд. Оо сайн байна уу ёстой гоё чичгч шүү. Тэр ингээ хардсан шүү дээ нэг мэнэг. Тэр Чингисийн зохицол гэж ямар үжирдэ юм бэ. Тэгээ бүр зүйлтэй энийг үгүй ингэж би мэдгүй би одоо учрыг ойлгохгүй байна. Би яалтгүй чамаг яриад байсан л гэхэ гайхаад үгүй манай байл биш л дээ одоо үзэгчтэй. Сууж байхдаа ингээд нэг тийм сүйтэй атман байгаад магад амтан хүн дээрлгээдсэн нэг ч юм байхгүй. Одоо тийм хамгийн гоё нээлттэй те бүх одоо дээд доод курсынхэн те ах их чмэг шиг одоо дүүнэртэг хамгийн гоё нээлттэй ингээд явдгал байсан. Тэгсэн мөртлөө Чингис гэдэг нэртэй Сойсын Чингис гэдэг нэртэй Сойсоос хэд хөгцсөн бэ? За сүлд нэг ингээд эрхэмэлч уран мэтэл нэгдэлд байжсэн чи. Би ч нөө манч бас нэг айгүй азтай штэ. Азтай гэх юм уу одоо айгүй нөө 99 онд оюутан болон утаа 2000 онд эрхэмэлч уран мэтэл нэгдэл нэгдэхэд одоо Монголын гавьяч чичгэн самдангийн лагцэр ахтайгаа. Аа, тагвах. Тий. Одоо бүр яг энэ завшааныг ашиглаад нэвтрүүлгээр явал ахтаа баярлаа гэж хэлмээр байгаамаа. Тэгээд үнэхээр бас нэг хүн хүнд нэг харилдаг ахнаар чавнар багш шиг боддог ахнаар байдаг тий. Тэлгөө. Тий, надд бол одоо яг л энэ хошуурлаг төгтлөж орулсан ийм хүн. Тэгээд би чинь 2000 оноос л одоо эрхэмэлч уран мэтлийн нэгдлийн чигсэн гэлээ би чинь оюутан байхдаа оюутны үнэмлэх гэдэг нэг юм нэг цинкэр авцгаа нэг юм үнэмлэх гэдэг гэсэн хажууд нь аа эрхэмэлч уран мэтэл нэгдлийн жүжигчин гэсэн аа яа хоёр үнэмлэхтэй ёо бүр зүгээр дуус үгүй тэр үед чинь тэгээд тийм байхгүй нэ оюутан хэрнээ тийм одоо хамтлаг продакшн тийм уран мэтэл нэгдлийн жүжигчин мүжигчин тэр чинь асар том нэр байхгүй бүр аймаа тийм шүү тийм тэгээд тэгж ажиллаж исэн байхгүй тэгээ бас самдангил авсраа хасаа маш их сурдаг. Ер нь төр нөө асуусан асуулт маань юу вэ? Би хаалсан байх шүү. Наа асуултаа мартсан явж байна. Гэхдээ би юу асуулаа? Би өөрөө. За энэ хоёлаас хаалцсан байгаа юм тий. Би өөрөө мартчихсан гэж. А тэгээд нөө Чингис гэдэг нэрлсэн байх. Тий. Тэгээд бишээ хид хөөгцөн би гэсэн. А хид хөөгцөн байх тий. Маа амби ах мах маань амьд байлаа тэгээд. Ахнараас их юм сурдаг байлаа шүү. Одоо манай боо ах амби ах тамбарын цэгийг хөрлөхүү гэдэг ах маань гэж байна. Тэгэл шинэ үе продакшн одоо тэр үчил ид алж яасан шүү дээ. Тийм шүү дээ. Бүр амар байсан шүү дээ. Плэт млэт нь олдтгоо бүр ингээл очролтой мочролтой тийм үү. Тэгээ ингэсэн чинь аа ингээл аглах мах ингээл одоо бүгдээр өөрчлөө савга ах эрхэмэлчийн өрөөнд л буулаа. За би ч нөө эрхэмэлчэн залж чинь аа сүнгэн тишэл ингээл ах нартайгаа ингээл тэнд гоё ингээл байжсэн. Тэд нар маань нэг баярч болж байсан тийм. Тэгээд нэг ууж идээд ингээд байнга ингэдэг гэж бити бас ойлгороо үзэгчт маань тий. Зүгээр нэг баяр тохиолдоод ингээд нэг тийм сүнд шиг юм тахалчлаа. Тэгсэн чинь тэрэн дээр манай лавгаах ярьжсэн. Биш тэн дээр хин нэлээ зааш манай амби үлдээд алж яст амби чи чи сүйсэс хид хөөгчсэн мэлээ мэлээ гэсэн. Амби ах бас тав удаа хөөгчсэн тав удаа. Аста мастакс яаста туу хүнд ах мах гэдэг таах мах гэдэг ингээд ахнар маань яриад тэгсэн чи манай лавгаах бочно за чүмгэж өөрөө амар зэгцтэй юм шээ чүмгэж та нар ийм за би үлийн архиг уухгүй тэгтээ зүгээр амсаад өг яах нь ахын ягаад гэвэл маргааш ажилта тэгэхээр ер нь одоо соёл урлагийн их сургуулиас 7 хөгцөн манай мардагч л байдаг шүү нөгөөд гэл байла 7 хөөгцсөн байдаг юм. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition эрүүл мэндийн ундаа.
шар айрганд хамгийн тохиромжтой даруулга бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүн нь үнжи. Сууст орхоос өмнө чи чинь сэрэгт алба хаасан штэ. Тэр бол бас нэг одоо ирчүүд дунд нэг амиаваа явчих. Найс нь одоо хоёр хүүтэй. Тэг би боддог байхгүй юу? Ер хүн нэг тийм юу сурчмаар юм шиг байна. Яадаг ч бас нэг хаан ч гэсэн нэг амиаваа явчих. Ерөөсөл тэр цэрэгт явуул. Би одоо нэг хүүтэй одоо дахиад мэдлэх чинь те. Бас дахиад хүү байна. Аа хоёр сайхан хүүтэй одоо чамтай адилхан болох гэж байна л да. Тэг хоёр хүүтэй болох гэж байна. Эх орны албад явуулна. Энийг заавалч явуулна. Ир хүн болгоё явах ёстой. Энийг үзэх ёстой. А энэ яадаг вэ гэх юм бол айранд очиод хүн олонтой хөлн хэлүүлээд сурна. А айранд очиод хүн хүнээс үг сонс сурна. Үг сонс сурна гэдэг бол одоо хамгийн том боловсрал. Гэж би бол энийг тэгж ойлгож байгаа. Үгээс хүнээс үг сонсдог. Мэдээг одоо би бас багтаа ингээл аав гэрт үг хэлж яхад өөдөөс нь хилжээсэн ах ихс нарынхаа ч юм уу юмэг л мэдхгүй. Тэгтээ учиргүй нэг манай аав нэг цодч нүдтэй хүн байгаагүй. Тэгэхээр айрам гэдэг бол хүнийг маш их татвартай болгодог, маш их хүн чанартай болгодог, маш их хүн болгодог, олонтаа болгодог юм бол айрам. Тийм болохоор цэргийн албыг бол заавалжгүй хаах хэрэгтэй, хаалгасан байх хэрэгтэй. Өнөөдөр бас тэрнийхээ чүчинд өнөөдрийг хүртэл явж байгаа байх гэж бодож байгаа. Тийм. Тэгэхээр одоо нэг гоё гоё юм доонод байдаг шүү дээ. Зорлодо алсас ирсэн зэргийн хаар мэн арт мэн надад хоцордо айхо хоороо тэрэг баран баяртай баяртай зэрэгцүүлж тавьсан танк нар мэн зэрэгц камадлай нэр мэн халагдаад явлаа та түгэрэ айхо хороо тэрэг баран баяртай баяртай гэрмэн болсон казараа мэн гэргий болсон ордогч мэн алсын тусгалтай акамуу мэн арамз маньяк гачолог мэн айхо сэтлээ зүтгий. Яа яа. Тэгээд олон сайхан дүүнер маань энэ нэвтрүүлгийг үзэж байгаа олон сайхан аав ээжүүд үр хөвгүүдэд бас эрт цэргийн албанд явуулаарай. Явуулаасай. Тэгээд мэдээж цэргээс бол маш их юм сорно. Амар их юм сорно шүү. Өнөөдөр бас магдгүй би боддог соёлурлыг их сургуульд сургуулаас хөөгчдөөд хахад эргээд тэнд төгсөгчдөг юм бас аримд байсны бас явцны хүч гэдэг юм лөө тэрний юм нэрнүүлэг яваад тэндээс сурсан юм байдаг юм лөө гэж бодлогоч байгаа шүү дээ. Би жишээ нь ингэж боддг юм байлаа. Ба мэдээч эренчний чайнам гэдэг хүнийг бол нэгдүгürt сосрор орно гэж одоо тэр гайхалтай жүжигчнэр Монголын ард хүмүүс мэднэ. Тэ мэ? Эренчний чайнам гоо одоо тэр шүлгүүдийг бол манаас сав ах маань сосрор омгой бол Монголын ард хүмүүс бол үнэхээр гайхалтай хүрхэж тэ түгэсэн байдаг. А миний хувьд бол хоёрдугаар гэх юм бол би чамаа гэж боддог. Байлаа. Нүгөө. Байлаа. Тэ. Чи чанамд айгүй дуртай. Чанамын уран бүтээлийг бүр ингэдэг тийм ээ. Тэ. Одоо хүүхэд байхасаа сүмтэй бодрын чулуу бүр яат хэрэгтэй. Шүлгүүдийг сонсож ирсэн энэ хүнийг бас хүндэлж харилж явдгийн хувьд би өөрөө бас үл мартахын дуу гэдээ дуу саяхан гаргасан. Аа. Тэгээ оны өмнө
энэ 85 жилийн ойд нь зориулаад. Аа. Мэндэлснийх нь 85 жилийн ойш. 43 настай өнгөрсөн хүн шүү дээ, тийм. Аа. Тэгээд энэ хүний ойд зориулаад 79 оны 4 сард өнгөрсөн байдаг. Дээх гоё мөртүүдээс нь одоо 3 дугаар араамда явангаа нэг сайхан үзэгчтэй энэ гоё чайнымын мөртүүдээс явъя гэвэл. Чайнымын мөртүүд гэх юм бол маш олон л доо. Тэгээд яг аа би нэг нэвтрүүлэгт ярьсан байдаг юм аа. Ингээд хүүхд байхдаа ингээд цагаан орон байхдаа тэр гомм ингээд хоч авдаг үеийнхнээс арай нэг хөдөлгөөнтэй юм шиг арай нэг юм дуудагддаг нэгтэй байсан. Чайнымын шалг надад миний амьдралд маш их нөлөөлсөн. Маш их байсан. Тэр үед орчинд гитар тоглоал, гудамжны үзүүрт гитар тоглоал байж байгаа гэх мээр. Аа энэ дүү наашаа өөрөө тэр энэ чоны мөн шүлэг амар аншдаг юм шиг гэл. Баг байхад юм гүрүндэг гэдэг юм намраа хайлстай тийм хөөчин байдаг байсан. Тэрэн дээр ингээд чоны мөн өөрөх нь холгор уншсан юм шүлэг. Одоо арадиг алтан фондд байт юм лу юм мэдэхгүй бас тэрийг олмоор л сонсвол их гоё байх гэж бодож байна. Тэгээд хүүхд байхдаа сонсдог байсан. Тэгээ цөмтөө өдрийн чулууч нь тэр үедээ бас хаалттай айл болгон байдгүй байхаараа хэлдэггүй тиймэрхүү маяг юм байсан шүү дээ. За тэгээд найз өсөлтийг биелүүлээ. Тэгээд маш олон сайхан шүлгнүүд байдаг юм аа. Тэгээд бүр хүүхд байхасаа ингээд цээжлэж явж авсан шүлгээ хэлэхэд гэрэст хэл гэдэг шүлгэнд би их дуртай. Үнэн шүү битий гайхаараа хөлгөө нэгэн цаг дэрч үд тагшна. Тэгтэл би үлдэх хүмүүст ингэж гэрэстэлнэ. Өндөр жаны 90 пани өөр юм нь хойноос буйлаарай. Биеиг минь авсан таруулгүй биет минь авсыг таруулаарай. Суусан бол суусан ч ихтэй, сунаасан бол сунаасан ч ихтэй. Үүрд би оршихыг хүснэ үүнд минь нөхөр авс. Цахирагт бол цохино. Хөгжим чагсаал хэрэггүй, хөлтөө цуглаан ч хэрэггүй. Хөдөөний ард намайг хөдөөний зангаар л хөдөөлүүлээрэй. Хойл гинээр гэж арх дарс хоосон гашуудлаар юу хийн? Хорондоо агсарцгаавал яс булаалдах хотны ногтоос юуны өөр. Харин хөдөө булшин дээр минь харахад сүрбэр авахтай. Эмтэлж засаагүй чулуу босгоод элгэн дээр нь ингэж өвчээр дуустал амдэр чадаагүй дуучин чойно минь нөрслөө. Төтөөс төдөн он цаг төлөв дараа байг. Унган бит минь бурхан багш уянгад дуучны хоолойг хайрлаагүй. Учир эмээсэн амьтдад би улсын өмнө дуулж явлаа. Мах цуснд мань хувьсгалын марш ритм шуугиж явлаа. Магник үсэгтээ туг болгоод манай барццаан цэргүүд дуулсан. Ухаан бодол минь хүсэл минь уурга шиг шулуун тал шиг уужин байлаа. Уртын дуучин нор банзад уянгалуулж энийг л дуулсан юм. Нариг шүлэг минь цагтаа наран саран хэлбэлзээтэй жоролж явлаа. Нарт хорвоод миний шүлгийг нансалмаа морь болгож дуулсан юм. Өнөөдрийнхээ амьдралын арц аргыг өөрөө би өөртөө дуулна. Амнагийн болоод ховийн шого архины ширээнд цогтуу дуулна. Дуу надгүй тарсан гэвч дуугүй би төрхгүй байлаа. Дуучин чоно минь нарслаа гэж дурсаж яваараа. Минийт. Хурээ! Тэг гоё. Яг энэ уншиж байгаа хэсэгтэр нь хөгжмөд авчаарай те. Яа, нарийн тажил их гэдэг. За, бүр явж шүү. За, явж шүү нэ. За. За, авч. Я чонымиг бол үнэхээр яг го билэг танха. За, тэр үед би одоо ингээд сая чоным гэдэг хүнийг судлаад ингээд одоо чоным гэдэг хүнийг мэдлсэн Хинтээ аймгийн Дархан суманд очлоо. Өөрийнх нь одоо гэгийн сахан гэрэлд хөшөөнө байж байгаа. Гишүүнд нь очлоо. Гэр мүзэд нь ороод үзлээ. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулдаг бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг жерки. Үндэсний бүтээгдэхүүн нь жи. Мөнгө төрөв ид хөрөнгө үлдээхгүй би тэнд цуглуулахгүй гэж яах юм бэ хэрэггүй а би тэнд зүгээр амьдрах чадвар хүний хайрлах хайр сэтгэл тэ амьдрах чадвар хүнээс үг сонсох тийм сэтгүүс болгоч яах гэж хөөхдөд болоо хүн өөрөө тэрийг амьдралаа бий болгоно би одоо нэг аа миний аав одоо банд гэдэг хүн Баян Өнгөр аймгийн Баян Уусан мэр миний өвөр мундаг одоо пүрүв арашин
дугарч өгч хүм байсан да. Одоо энэ Баянгар аймгийн Галуут суманд Мандлын ханга гэдэг цахан хангад хатан дээр бүтээсэн хоёр том бурхан байдаг. Одоо хүртэл хүмүүс зүсгэлээд бишглээ бишрээд мөрөгдөг. Би өглөө усаад тэрэнд мөрөгдөг. Тийш харж мэдээ надад мөрөгдөг. Тэгэд тэр бүхний манд бас буян заяа хардаг баг. Өнөөдөр үдээ зайтай явж байгаа. Шөөч гард юмд маш их юм хийх юмсан гэж бодож байгаа. Сүүлийн үед бас нэг жоохон гитартаага ай оролцож байгаа штэ. Оо за ямар баяа. За чи бас нэг. Аа. Яг уу тэгээд нэг би одоо нэг айхтар мундаг болохгүй л нэг юм одоо поп гол ч юм уу тэгээд ингээл нэг ай цах махаа гэдэг юм биш тэгээд нэг цаанаасаа нэг ингээд ахаар одоо ингээл гэртээ ингээл балкон дээр гараал суугаал ингээл гитараа гараал сууж ахаар ингээл нэг гой гой шүлгнүүд ингээл ай орж ирээд ах юм. Аа. Тэгээд сайхан сайхан юмнууд хийж байгаа. Тэгээ энэ бол цаанаас бас өгсөн өгөгдөл юм болов уу гэж ойлгож байгаа. Тэгээ. Айд хийж байгаа шүү. Тэгээд ер нь магдгүй дараагийн нэг удаа уулзах чинь жүжигч чинь хөгжмийн зохиолч тааваач өгсөн юм шиг. Итиг агаараа. За энэ чинь 3 дугаар араа. Яа. Сайхан байна. Аливаа юмыг бас жаргаж оо гэж. Юм идэхтэй хүртэл юм бодоод идчихэр хүний гиз үнч санаана амтан байхгүй. Би энийг яаж хүүхдүүд ямар сургуульд явж байна? Хүүхдүүд одоо энэ жил сургуульд орно. А энэ жил сургууль. Тэгээд одоо хөгжин бүжигтэл А хөгжин бүжигт. Хөгжин бүжигтэл элсэлт хүүлэх гэж үзээд байна. Өө за ямар гоё. Хүүхдээ хөгжим рүү явуулдаг нь ямар ч хэрэгтэй. Танаа удамт тийм хөгжим ч юм байсан. Тэгээд яг хөө зэрэг цагаан хооронд одоо дээхний үед л миний ээжийн аав бол одоо бас л цагаан хооронд л одоо цуутай л тийм мундагл одоо тэр үед баян гэж ярих юм уу та тийм юмтай айл байсан гэлээ манах. Аа за. Тэгээд цагаан хоронгоос ер нь ганц хөгжим бүжигийн сургуульд сурдаг байсан хүүхэд бол ер нь миний ээж байсан юм лээ. Аа та дарсрын гэж. Аа ээж чинь тийм Хинтийн аймгийн Мөрөн сумын. Ер нь бол миний ээжийн гарал бол одоо Сүхбаатар аймгийн Дарганг гаралтай. Тэгээ ээжийн талаас. Манай Өөскөгийн нутаг. Тий. Цус маань бол одоо тий. Өөскө манай онгорных штэ. Онгорных. Тий. Тэгтээ цааш нь Даргагад өссөн. Тий. Миний цус юм бол одоо гарал маань бол ээжийн талаас бол Дарганг. Хүүхдүүдэд би ингээд хөгжмийн боловсрал ингээд суур боловсрал тавиад өгч юмсан гэдэг хүүдээ ингээд бодоод байгаа юм маань. Өнөөдөр би зүгээр хар ухаанаар амьдрлийн яг хар ухаанаар харахад өнөөдөр нэг ч хөгжмийн зохиолч хүн алаад ч юм уу залилын хийгээд шоронд орцсон байдаг л байхгүй. Яг өнөөдөр нэг хөгжимчин ийм тийм янз бүрийн хэрэг мөрөг талбагтаад ингээд буруу явцсан байдаг байхгүй. Яг гэвэл хөгжим гэдэг юм чинь өөрөө тийм агуу байдаг шүү дээ. Хөгжим өөрөө хүнийг тэгж хөгмүүжүүлж байна. Хөгжим зүгээр л одоо ингээл сонсоод л одоо тэ тань руу нүүж явна хангалын хөгжим сонсоод хаяа нэг ингээл гадаар гараад машин бэрэд явна гэдэг бол хамгийн бухимдал шүү дээ гэж. Хамгийн дургүй юм одоо тэр гэрээсээ гарах гэхээр л бүр ингээл гэл ингээл баг ус басна. Тэгэл машин бариад явна тэгэл хичнээн гоё гэртээ аз жаргалтай гараал ингээл дөрмөцчл ингээл манайч дөрмөн чалах л доо бүр ингээл ингээ чинь готл. Ямар гоё хэлж байна. Саяны наа үг чинь бүр ингээд зүрх рүү явчлаа наа сая. Нэг шүгжмийн зохиолт шоронд байдггүй л охгүй юу гэж. Байхгүй харин. Чи зүгээр л зүгээр мэдхгүй миний бодлоор. Аа. Би өөрөө л бас ертөнц шттэ. Яг хүмүүс байна гэж гаргаад ирэхэл бахал та. Тийм мэдээж ухуул гарч ирэхэл бахал. Одоо ч тийм ухна шттэ хүмүүс шээ. Яг вэ тэгээд ямар Yern ul khilkhad neg delhi daakhgu gikh bish. Mini aav ij unoder baivl baikhl baisan baikh. Te? Neg 50 idgen hasta 50 garal umgurtsan humus baidag. Teged yaakh ot ikhte bi aav ij akha bol bi urgiljiln. Tkhir bi aav ij akha urgiljil bolokhor bi tendrikh neg tutor ikhsni neg guutseged hiigig ugn hiichkh yimsal gej otch. Baila yern her nokhor bai. Хойло нөхрөлийн талаар ярил л да. Одоо жишээ нь зөв амьдрал дээр авгаад байгаа гэр бүлтэй хэр
ир нөхөр вэ гэж байгаа мó эсвэл зүгээр найз нөхдийн хувьд ярьж байна уу? Гэхдээ найз нөхдийн хувьд одоо бид нөгөө дөрөвдүгээр раунд энэ өөрөө бариад. Өөрөө бариад. За гадаа ой мартаа дөрөвдүгээр раунд гэх гээд байна шүү дээ. Эта гүүрээ нэг уг чанар нь гарч ирнэ. Тэсэн жоох юм да. А би зүгээр ишлээ те надад ингэмэл санагдаж байна. Найзаа. За хойлоо татчих. За хойлоо татчих. А яа би. Одоо дүрс. Энэ дээр буруу. Байлаа галаа хоёр нь яриа. Намайг бидний шүүмжлэр. Гэтэ би өөрөө гал ертөнцийг ярив. Би өөрөө л ярмаар байна. Тийм тийм. Тийм. Болно эсвэл. Зүв зүв гшөө. Хоёлаа нэгэнт биш үү те өнөөдөр за чи самдангийн лагс руу ахыгаа ярилаа. За тэгин гута мөрөөдлийн дөржийн инх хоёр аа за инх хоёр ахыгаа талаар одоо хоёлоо ярихгүй болов уу ах гэж ярина тий ярил амар олон байгаа шүү дээ инх хоёр ахыгаа талаар ярихгүй энэ наран гэрэл гэж ярина би бас амар за хоёлоо инх хоёр ахыгаа талаар жоох яриа л та одоо жишээ нь манай зүгээр муугаа илчиж магадгүй шүү уучлаарай хар баяр ах тийм ээ сууч одоо бидний чинь дөнгөж байж ах чинь одоо баяр ах бол ёстой нөгөө нэг урлагт бид нарыг дурлуулж урлагт бид нарыг хайртай болгож урлагт бид нарыг ёс суртахуунтай эдгтэй болгохын хамгийн том эхлэлийг багш нартаа зэрэгцээ тавьсан хүн бол яаж явахгүй энэ хоёр ах гэж боддгийм юм аа. Одоо носон төржийн хоёр гэдэг ахыгаа бол маш хүндэлгээ. За би гэлтгүй маш олон одоо дүүнэр маш олон арт юм хүндэлнэ. Яг гэх юм бол намайг 99 онд соёл урлагийн их сургуульд орж яхад 2000 онд билүү 99 онд билүү тавлин гэдэг киног хийчихэд гоомарл гэдэг шагналыг анх авч исэн хүн шүү. Тий. Тавлин гэдэг кино тэр үед яаж үзчихээл хүмүүс бүр тэр үеийн зандрал ундрал амраах хоёр тоглож исэн. Амраах маа балжны маа амар сайхан. Шеврэн гой найгдаа. Бороноор. Одоо бас нөө дуучин. Тэр клип клипийн одоо манай үг нь өөрөө баярах өөрөө зөвхөцсөн. Тий. Төрийн сорилт зураглаа шарав дуржийн хүү манай даваахан ах маань хийж ирсэн. Клипийн хийж ирсэн. Аа. Заяаш эсвэл тэр үе зүгээр бодоо олгож ирсэн. Үгүй ээ. Тэр үе бол тэр үеийн залуучуудыг одоо тавлин гэдэг кино бол зүгээр бүр шал өөр ертөнцтэй үйдчихсэн байхгүй. Тийм амар том шагнал авсан, тийм мундаг хүн бол одоо зүгээр хар ухаанаар бодох юм бол уусаа оюутнуудтай тийм бацаануудтай, оюутнуудтай, цэник гаралтай тийм мангар юм хар гай зүгээр л зүгээр баг тэр баатар матра одоо ингээд эгөө аваа явсан бол тийм ингээд явуул гэд тэгэд тэр хүн тихгүй дүүнэртэйгээ яг оюутнуудтайгаа одоо бид нэртэй шүү дээ тийм биднээс доош зөндөө байна ингээд фракц гэдэг бол ингээд дуусахгүй бүр ингээд амар урт үргэлжилсэн байдаг юм билээ. Одоо нэг Монголын баялагийг харах юм бол нэг оюутлаа нэг ийм амар том юм алт гаргаад ирсэн байдаг шиг. Миний лавсан дөржийн энэ хоёр гэдэг ах чинь ийм том байхгүй. Бүр ингээд биднээс доош дүүнэр ингээд оюунлаг гэл ингээд те ингээд зөндөө олон дүүнэр маш олон байж байна. Тэгэхээр би тэр үнийг тэгж ойлгодог. Нэг юм өгдөл нь тийм хүн юм болов уу гэж ойлгож байна. Бусдад боломжийг олгож идэг хүн юм болов. Аа. Яг нэг тийм нээж идэг. Тэ өгдөл байдаг шүү дээ. Тэ. Тэ. Магдгүй ингээд ингээд чипт хоёр сургууль зураад ингээд хинч биш байж ин л та. Тэ бид нар ч оюутнууд хинч биш шүү дээ. Тэгээ ингээд байж хахад маш чи тэр нэг хийгээдсэн нэг энийг нь наштай гэд ингээд одоо энийг жоох ингмэр байна мэн гэж ярьдаг. Бүр амар татал гэж ярьдаг. Тэгээ ийм гоё сэтгэл. Ийм гоё аа. Тэгээ миний ах бол ямар ч хэлсэн сайн сайхны хүсээ өчтөр төрц өдр нь болсон байгаа. Тэгээд үнэхээр бас өгөөчтэй сайхан ах нар байдгаа. Тэгээд тэр ах нараа мань нэг шүү. Үнэхээр бас багш шиг хайрлаж хөндлөж явдаг ах. Чи хөөми шаагаад байдаг байлгүй ойт байх чинь вэ тэгээд яах нөө одоо одоо хочнорын нэг ч тэр байхгүй солитаар сүс дөрөнгүүдлээ солитаар сүнг гэдэг үсэн аа тий сүнг гэдэг яа хөөми сурах гэт нэм миний дэдлээ ингээ бадма гэд нэг нөхөр байсан юм л тий бадма мань үзэх байх тий сайн нөө найзаа сайхан аварч чинь тэгээд бадма мань хөөми амар тоглолт Тэг тэг. Аа ингэ яваад төгссөн чи байла хоми сорог. Аа тэг тэг ямар гоё юм ингэ. Энд чинь үндэснийхээ урлагт хүн чинь
ингээд арьс марьс асараа мэдэрч хэд дээрээ мэдэрч штэ. Тэгээд атыг хийгээд ингээд дагаа юм. Яа гэсэн тэгээ бид нар жоох уучихгүй юу. Тэгээд би нэг аа миний багш оллаа моллаа гэд арх аваад өгөөд ингээд нөгөөх нь маань жоох уулаад гэсэн мандаа ээ гэж жоох буруу заац юм шиг. Тэгээд нөгөөх нь ээ гэсээр байгаа нөгөө хоолойг нь гөвчин татраа. Өө тэр чинь үний юм уу? Тий штэ. Чамаг зүгээр хоолой төвсөн. Тэгээд бадбаг дүүрэш ээ гэж жагаад хоолойгоо өвдсөн. Хоолой нь ингээд чингээд үний юм уу? Би чинь нэгдүгээр курсынхаа баг нэгдүгээр курс төгсслөө үстэй. Тий. Сөнг байсан штэ. Тэгээ намайг сөнгө гэдэг тэрэг хүүрээ. Тэгээ би чи тэгээ харин яана энэ чигээрээ догччих үү гэвэл аамарын бод. Тэгээ догтсон. Гүү тэгсэн чи харин арай гайгүй одоо бас онгоцоо. Ба сөнгөл байсаа. Тэгээ одоо нэг сөнгөд орохгүй бас. Яа өвчтэй. За за тэгээ энэ 2 сарын 5 гэдэг бол Монгол Улсын хөтөлмөрийн баатар Ардын орон зохиолж. Төрийн шагналт. Урлагийн гавьяцт гэтэн. Их соён гээгэр болгоч Бавгийн лавсрангой Мэндэлсэн өдөр гэдэг шүү. Хээ хорай хорай. Биш Мэндэлсэн биш шүү. За яна уучлаарай. Энэ юу шүү? Ээ бурхан минь. Энэ таалт өгсөн өдөр нь шүү. Тэнгэр заларсан өдөр нь. Тэгээ би өнгөрсөн жилийн яг 2 сарын 5-нд зориулаад чамаараа би зөндөө гайсан гэдэг шүлгэнд 80 хийчээд дуулж оролцсон байдаг. Тэгээ ай хийгээд байгаа гэдэг аа би түрүүнээс хойш яриад байна те бас найзтай сонирхолч гэж бодож байна. Тэгээд энэ бол Бавгийн лавсрангой гэдэг хүн одоо би ганцхан нэг чонем гэдэг хүнийг оролдог л те. Оролдог үуч байх үү те зөвөр сонирхож судлаг л те. Тэгээд ингээ Бавгийн лавсран за очиротын дашвалвар гэл те. Мандаг мандаг хүмүүс шүү дээ. Эндийн бүрэгт орж за бэгцэн явгуулан гэх мэт. Энийг бид нэр сурах хэрэгтэй юм лээ. Тэмээд судлах хэрэгтэй. Яг үнэ. Бид нэр өрх хүүхдтэй үлдэх юм. Тий. Гэхдээ магтаал гэдэг бол чадвартай хүн, чадвар муутай хүндээ өгж байгаа үнэлгээ гэдэг тийм үг байдаг юм байлээ. А зүгээр би бол зүгээр тэгж бодож ийн л та. Маниус бол одоо жишээ нь Бавгийн лаг сурамж гэдэг юм уу? Тэр агуу хүмүүсийг бол магтах хэмжээний хүмүүс бол биш баха зүгээр шүтэх хэстэй баг. Өө тийм тэгэлгүй яах вэ шүтэн штэ. Гэтэ би яг чиний над өгдөр чинь хэлэхээр зүгээр гэтэ ингээд бодож яхад ингэж боддгий. Магтаал гэдэг үг байэн шүү. Аа ингээд хүмүүс нэг цагаан илан маам гэл. Уу айдгийн бол амьдрах гэж яах гэдэг. Өөдөд хүнд магтуулахгүй зөв юм хийхгүй бол амьдрах яах гэдэг. Тэг яахан буруу юм ийх юм даа. Аа. Муу л болж яах хэв ч юм уу? Өдөрт ингээд нэг жоохон зөв юм яриад ингээд чинь гутал ингээд магтаад ингээд гоё ингээд гутал цагаан хэлгам идэх вэ ингээх вэ гэх юм. Би тэрнээс имжилдэг. Аа. Миний өвдөлт спортын шүтээ минь ардаг баг. За юу вэ? Тэгэд хөгш нь ингэсэн. Бавгийн лавсрангой гэдэг юм бол одоо энэ найрагч дотроос бас нэг арай өөр нэг жанр юм. Ханиг хайрлна гэдэг юм ийм төрөл. Хань. Бавгийн лавсрангойг бас их зүгээр энүүхэндээ зүгээр хайрлж хэлж байгаа шүү. Муулж байгаа юм биш. Хахгүй тийм нялан хүн байсан болоо гэж хэлж байгаа. Хайр. Хайр нялан гэдэг чинь хайр шүү. Тэгээ ман яг өөрөө амьдрал дээр бас яг тийм их нартай айн өөр нь юу хайрлна би зөндөөх буруу юм гэдэг гэхдээ хайрлал тэрийг цагатна тэгээд яас их юм ярьдээ би яг дуулах гээд байгаа болов гэж яг ингээл яг ингээл орох гэхээр л ингээл Бавгийн лавсрангой шүлэгнүүдэд ийм байдаг байхгүй чамаран би зөндөө гойсон аа тий чамдаа би хайргүй байхыг аргагүй амар ихгүй энэ зүгээр энгийн нацхийн одоо энэ нөө амар том философи ухаан яриад байгаа хүмүүс бол энгийн байхгүй тий шууд тэн хүн ч ойлгомоор хана хайрлаа гэдэг байхгүй тийм байна үстэ тэгвэл би
чамаараа би зөндөө гойсон гэдэг шүлгэнд 80 хийсэн өгш нь. Аа за. За энийг нэг гой дуулаа тэхөө. За тэгэх өгш. Би 80 нээсэн шүү. Чи боддоо. Монгол Улсын хөтөлбөрийн баатар ард өрн зохиолч. Төрийн саяархалт. Урлагийн гавьяц сэтгэлтэн их соён гэгэрүүлэгч Багийн Лавсрынгийн үг. Сайлын дөрвөн ажил бандийн дагаж үе шүлэг. Монс нэрэ жоох нүгүй. Ингэж явж ясна. За зүгээр. Би ингэ явчлаа шүү. Тэр гоё. Тэгээ би нэг ийм дуу хийсэн шүү. Чамд холимротлоор зүрхэн билуурууч чаммагаан олсон доо нар үртхэнгэллаач чандага дэгэдэх шиг миллэсэ саналтаа Чамайдан би холлоос үхтэлээ санжа санахийн жаргадар гайсоо. Оо! Болж байна? А, болт юм ашиг. Баллага баллагай нээдэнд чин сохтоод балтай урулнд чин зүгэй шиг шивнэ Асын сарын үүлэн бүдэжсэн шоннор Харца харца шаттан гэгээд атолж чамаран би зүндөн байсоо Харахгүй өнгөрч чадахгүй Харчуудын нүдэн дундуур туучээж Халуун залуу зэгслэнтэй охин чамайг хани минь болоо гэж гойж харин зовлонгоор гойсон Оо! Үйрэн, үйрэн тэнтэж үнний чулууг дэрлэхтэй Улсна бүхэлд хүртэл гайхуулж чамаран би гойно. Хай! Yeah! Аян хинэш яасан бэ? Үхэлд хүртэл гайхуулж чамаран би гойно. Аян хинэш яасан? Манжаг сэтгэлээс шүү дээ. Энд дээр шахаггүй. А? Энд дээр шахаггүй. Гү гү. Энэ яг Яг сэтгэлээс. Гоё юм аа. Энэ яг ингэдэм юм лээ. Энэ шүлгийг бодоод, эхнэрээ бодоод, ингээд ингэвэл 7 сар бодсон бэ. 7 сарын хугацаанд нухсан шүү дээ. Цэвэрчлээ хоруу. Манай аав нэг урлын гавь сэтгэлээс юу хөгжмөс сэтгэл сангидор жах хоёр чинь нэг гол хоёр өгөхгүй. Гоё найзууд. Гоё найзууд. Тэгээд аав тэр хоёр чинь ирээл сангих манад ирээл гусна л да. Тэгэл нөгөөгч нөгөө нэг юу яадаг багхгүй зулаа цагаа алтаа малтаа гээд агу амар дуутаа штий. Тэгэл тэр үеч нэлийн гусжин гутал аав гэдэг багхгүй. Өш миний хөш яа зулаа цагаа алтаа яг хинэш яасан яг л чиг гээд гэдэг багхгүй. Тэг гут хуцваа чи юм уу? Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition эрүүл мэндийн ундаа. Шар айрганд хамгийн тохиромжтой даруулдаг бол шууд хэрглэж болдог үндэсний бүтээгдэхүүн идлэг jerky. Үндэсний бүтээгдэхүүнээ үнжи.
нуух юм багв те биш юм нууд гэх тэнийг хүн. Дархийн тэр аршааны дэдэлт одоо 33 гэдэг юм да тэр станц бодол гэдэг нь тэнд их олон жил амьдралаа штэ. Тэгээ би их гоё сайх их нэрт болсон энэ бас мөн заяа те. Жүжигч мөс үү те? Тийм жүжигчин одоо соёл урлагийн сургуулийг төгссөн. За тэгээд өөрөө надаас 12 дүү штэ. Ааха. Суутнууд ер нь дандаа 12 дүү л их нэр авдсан байлаа штэ. Аа тийм дээ одоо. Зөвхөн хийж байгаа. Юу? Хамгийн гол нь миний ихтэр чи хамгийн гоё миний дурлсан хайрлсан юм бол загвар өмсгч. 13 оны урлагийн ажилтны хоёрыг ирд шүүсэн мисс Хулангоо Ган Эрдэнэ гэдэг хоёр эмэгтэй Ган Эрдэнэнийг авцуулсан бэ. Аа. Ямар гоё. Одоо яах вэ хамаа? Тэгээ чи надтай юу ярих вэ хамаа? Яах вэ хамаа? Тэгээд яг яг тэгээд хүн хайр гэдэг юм төрөл байдаг юм л оо. Уцрал гэдэг юм гэж ойлгоод байна шүү дээ. За. Энд чи одоо хэдгээр араанд олчоо? 7 молоо олчоо үгүй. Гүүштэй 4 дэх үстэй. Би одоо төрөөс шээ яг өөрийнхөө мэдж байгаагаараа бараг 5-6 авчих واخгүй гэсэн. Одоо 2 одоо хоёлаа чин Баян Хонгор аймгийн за чи Баян овоо. Манай өвөгдөөс ногооныхан болвол Баян Хонгор аймгийн богдынхан. Тий. За тэр ихэр богд баг богд их богд биш. Өөш чи чи би одоо юм богд чи ухаад тэнд амар доморд бүр ингээд сэндийлээд бүр нутгий чи байхгүй болох гэж байгаа. Чи одоо халамцуу яриа хийгээл явж явах солир. О тийм үү? Тий, энэ дээр яриа. Сайн сонсч байна. Амар бүр ард юм оо ард иргэд нь босчихлоо шүү дээ. Гэхдээ гэхдээ яг зөөр би нэг ингэж боддог юм л да. Яг тийм нэг ярьж байгаа юм бэ гэхээр. Яг вэ бид нарт Монгол орны минь одоо нэг чонм хилцсэн байгаа шүү. Чонмал ярьж шүү дээ. Азийн цэежинд Монгол гэдэг агуу нэрийг сэлмээрээ сэлсэн. Тал шиг сэтгэлтэй уул шиг хүмүүсийн тасархаа гэдэг битээ мартаар гэдэг үгийг хэлсэн бид нарт. Энэ үгийг мартахгүй цэжлэлхийн тулд энэ доор нь ийм их алт эрдэнэс ийм баялаг нутаг газар нутаг үлдээсэн байхгүй. Одоо бид нар энийг л авахгүй л өлсч хөх гээд байгаа юм л та. Чо тэ яа. Агсраа таам шүү. Гүү агсраа. Аа. Солиод тоглож байна тоглож байна. Яах гэдэг юм навш бай. Эй ой сайн жоо ингэдэл зах. Яах гэдэг юм. Нөгөө цэрэг мэрэг байхгүй. Нөгөө цэрэг мэрэг байхгүй. Нөгөө хин мэн байхгүй. Нэвтрүүлэгт орж байгаа болохоор өөрөө тэгээд шүү. Наргул нарги штэ. Энд чинь наргаа штэ. Халамцуу нэгэд нэвтрүүлэгч ерөөсөө наргаа багхгүй юу? Гал аваад би чам зүгээр энэ камера унтраач чам хойлцсара алмаар байна. Батал үгдэл хатсан. Ганц насан заяасан урсгал дэлгэн байхаар та газар өнөрлөн бисээ унаган хөдөлгшгэрдэ Асрын сэнхэрлээ хангага хоми хонгорно тагами Асвэ чамда хэрдэ Ганцам пшэ Авин олон хүүтэ Ардын цэргийн алманда Амармен дэябасар Альчин хүчин мэрлэ Аслан сэнхэрдэд ангагомин Хонгорно тагами хаа хэрэгтэй зөв чамаг нүн амар иритэм дээр нэвтрүүлэгт орсон чи бүр амар иритэм уу бас нүн арайд нэг жоохон доогоор иритэмтэй байхгүй ба манай аав чи нүн дагэцгүй юм дуудаж шүү дээ одоо энийг хараа тав ам нэр
сүргий боёнтэй цэн таанар таа талын онсиг дава айни шомошиг ивдэ ов нэрэтлэн энэ ахгүй Aslan sihirden hangaramın hangaran otak hangaran otak mine aspir çamda tezer ay ay adı işte mana açıyor aynır deriz açtı olduk okuyu bu aynır deri tanas açtı olduk ungnus di ungnus açtı olduk takip et sokku takip et sokku abi takip et olduk bak ko o da şimdi seni hangi noktaya abi ingiz olduk işte aslım sen kırda hangarı ben hangarı otak hangarı otak mine asabi içimde Үр аймаг дээрс сая надад бол чи оо жоохон дордоод л байла. Би яг тэгээ сурцсан. Энэ үл юм баггүй. Ман чин өөр баритон шүү дээ. Баритон бол одоо юм болохоор. Тионор хүн л. Чи чин бүр балер тионор юм баг. Тионор хүн л дээ. Тионор тионор бүр дээдлийн тионор. Тэгэхээр дашгүй ах чи бас яг л тионор тий. Одоо ингээд арт хүмүүч гэсэн яг сонсож байгаа бох тий. Дашгүй ах гэдэг ярингууд хоолыг нь сонсож байгаа бох. Гэнэхдээ болдог шүү дээ. Саадаг заа. Тэгэхээр тэр хүн чи амар тионор хүн баг. Тионор тионор тионор. Тэр манийдий чинь хоолны бас нэг юм. Тий. Юм чинь шал өөр байгаад байгаа. Тий тий тий. Би байлаа чамаг ингээ анзаараад байдгийг найзаа. Анзаараад байдгийг. Чи ингээ нэг юм иргэний уцаад байгаа харин чи одоо анзаараад байгаа юм уу? Үгүй ээ. Энэ олон жилийн дараа юу? Үгүй. Одоо барыг амьдрал дуусах гэхэд анзаарч манзаарч битгий дүнгдээд байгаа. Юу чамаг би чамаг а тэр нэг 2000 онд соёл урлагийн эсрэг орж ижих чи анзаарч шээ. Аль дээр аль дээр. Гүй гүй сүүлийн үед би чамаг анзаараад байхгүй. Чи ингээд иргэний нийгмийн хөдөлгөөнч гэдэг юм уу? Эсвэл одоо ингээд за одоо жишээ манай Жахвагийн хөдөлгөөн мөлгөөн дээр ингээд суулт эднэр дээр очиод үгээ хэлээл ингээд эх орныхоо төлөө ингээд эх орнч байгаал ингээд зүтгээл үгээ хэлээл тэнд ингээд бүх юмнуудаа хэлээ яваад байдаг байхгүй. Тэгээ би ингээд чамаг ингээд харахаар чи нэг тийм олны анхааралд очих гээд байсан даач биш. А ерөөсөө тийм ээ. Ерөөсөө бас нэг ингээд нэг юм эх орныхоо төлөө ингээд сэтгэл зүрхээ зориулаад бас нэг ингээд цохлоод идэг юм болов гэж найзан чамаг сүүлийн үед анзаараад байгаа. Зөв найзаа ийм байхгүй да. Монгол улсын иргэн Давааж Мандан Баатар тугаа юм уу? Аа. Монгол улсын артам Мандан Баатар тугаа юм уу гэдэг. Аа. Ташгүйгийн гал баяр бэндийн Давааж гэдэг хүмүүс ингээд өөрөө шахтынхаа нэг тодорхой хэмжээгээр байхтай нэг өөрсдөнтэй гэсэн байр суурьтай байх гэж бодож байна. Аа. Өөрсдөнтэй гэсэн ингээд хинтэй хинч байсан ингээд нэг уулзаад ингээд ярих нэг өөр юм байр суурьтай. Аа. Ямар ч байр суурьгүй гэдэг хүмүүс байна. Үр хөхтөд байгаа. Үр удам хойч үе байна. Аа. Тэгээ би түнүү ид төр яриад оюутлахаа тамтлахаа гээл ингээл ухаалаа нөхөл. Гэхдээ эднэрийг уухгүй бол бид нар ядуураад уух гээд байгаа юм л да. Би тэгж ойлгоод байна. Энийг уухгүй бол Монгол улс амьдрах чадваргүй болцсон юм байна. Аа. Уул нь би хүүхэд байхдаа миний хүүхэд байх үеийн нийгэм болонгот гутлын үйлдвэртэй, ойдлын үйлдвэртэй, тий? Махнаны үйлдвэртэй, ингээд бүр улсын үйлдвэртэй. Гэхдээ өнөөдөр чип дээр яг урлагийн хүмүүс шүү дээ. Яг нууцгүй ярихад улсын театр байна уу? Кино театр. Баггүй. Үгүй гэд. Улс нэг юм амар Чингис хаан гэд кино хийлээ гэд ухаарай л дээ. Энэ хитэн хүмүүс ухаараад ингээд арт өмж ухаараад ингээд хийхэд амар Үр Монголын Чингис бол бүр гайхалтай шүү дээ. Үүрлэгч орон шүү дээ. Тэр том гүрний дарлалд байгаа орон тийм юм хийчихэд хад тусгаар догцсон Монгол улс эзэн богд Чингис ханараа юм хийж байгаа. Өв цайлын зарад явж байгаа гэхээр энэ бол үнэхээр хчмээр нэг өгшөн. Бүр гутмаар нэг. Бүр навш болдгоо шүү дээ найз нь. Би талбай дээр атсан.
Аа. Над татсан 3 удаа байдаг шүү дээ. Үнэн. Үнэн хаан тэнд л байх хэвээр. Үнэн. Өнөөдөр би чиний хамаатан байлаа гэд би худлаа шахаад байвал чи намайг эрдэмжих ямар ч хэрэггүй шүү. Тэ. Чи өөрөө тарихтай шүү. Тэ. Хм. Үнэн гэдэг юм ингэх хэвээр. Тэр тэмцлийн төлөөс тэр хүн бүхэн эргэтгэж амьдрчаа л да. Гоё байл да. Зүгээр л нэг л амьдрин штэ хүн шалтан төрөөд шалтан ухтгий штэ. Мянг би өнөөдөр амар том 200 мянг амар том хаусанд амьдраад авах гад тэрийг бүр ингээд яах гээд байгаа юм бэ? Аа, эренчний чанам гэдэг хүн ингэж хэлж ирсэн юм байна. Хадуур байсан ухтгал мэт харгалзахч та. Халуурсан үсийн минь авах гээд байвал ав. Авсан үс ахаад ургана. Ахаад авбал дахиад ургана. Ургасан үсийг та нар авахаас ургуулах толгойг нь та нар авъя гэж бодож авч чадахгүй. Кич. Энэ эренчний чанам хэлж гээсэн. Үсээ ахуулж байхдаа л үсээ ахуулж байхдаа л бодсон шүлгэн. Гэхдээ энэ бол өөр л дөө. Тэгээ Монголын ард түмэн тэнэг биш байх гэж маш их бодож байгаа. Би үл тийм улс төрийн мэдлэгтэй чадвартай улс төрийн хүмбэл биш шүү дээ. Галаа чийч мэднэ. Гэхдээ найз нь зүгээр өөрийгөө ингэж бодож байгаа. Би ирээдүйдээ үр хүүхдтэй сайхан ирээдүй үлдэх юмсан. Сайхан Монголыг үлдэх юмсан гэсний төлөө би тэр талбай дээр гарч байгаа тэр очоод ингээд бослог тэмцэл хийгээд байгаа хүн болгон дээр очиж хүн болгон дээр юу ах тээ би нэг гурван юм дээр очисон би тэрүүн чамд хэлээд оюун эрдэнэ гэдэг ерөнхий сайд тээ Ганбаатар тэгэж авах би хизээт дараг болохгүйгээд дараг болцсон манай дараг байна тээ тэгээд Ганбаатар дээр очисон тэр бол дийлсэн гоё тэр бол Монголын ард түмэн маш их юм болсон би тэрэнд өнөөдрийг хүртэл тэр 49 градусдаг хөлдөд цогсож байгаа хөлдөөч ч байх таа. Дараа зогсож байхда би нэг юм имжиглэв. Дараад нь би жавхлан дээр очив. Ийм болоод гаараад бүр ард түмэнд дэлгэх болоод байгаа юм хин хийгээд байгаа юм ба ард түмэн өөрөө хийгээд байгаа шээ. Ер нь бол тэмцэж чаддгүй ард түмэн мөхдөг гэдэг нь яг үнэ. Энэ бол гарцаагүй юм. Энэ хідэн хулгаач нар л өөрчд мөөрчд ингээл янз бүрээр ярьж шээ сошлоо. Төрийн толгойд гарчлаа гэж яриад байж та. Эднэрийн буруу биш байхгүй. Хулгайч хүн чинь хулгайлаг юм шүү дээ. Тийм үү? Эднэрийг гаргаад байгаа ард түмэн чинь өөрөө буруу шүү дээ. Яагаад ард түмэн нэгдэж дуурч чадахгүй? Тэгээд нэг тав хүн цалин авдаг тэндээс. Тэгээд нэг цоочлоор ингээд баах юм ин тэрэнд нь итгэжээдэг, эргэлзэжээдэг. Би сайн нэг. За ийм ярих юм бол би сайн нэг манай хэст гэдэг. Оо би энийг авах хэвээр юм уу? Авна шүү дээ. Манай хэст гэдэг. Авчихсан юм уу? Авсан шүү дээ. Манай хэст гэдэг нэг Испани суврал байгаа шүү дээ. Нэтфлэкс гэсэн. Тэрийг төгсгөлийн 5 дугаар сэдвийг үзчихсэн чинь амар гоё текст гарч ирэхгүй. Хулгайч хүн л бусдын имийг өөрийнх мэтэр яг мэдэрч чаддаг юм а гэж. Сонирм зөв байгаа шүү дээ. Тий. Хулгайч хүн л яг бусдын имийг өөрийн юм шиг мэдэрч чаддаг юм а гэж. Агаа гэдэг. За баярлаа. Байла. Наа за. За халамсуу ярины нэвтрүүлгийн өөрлөгийг хүлээж авч нэвтрүүлэхт оролцсон найзда маш их баярлалаа. Одоо хоёул ер нь юм дуусан шүү дээ. Ер нь бүх юм цаг хугацаатай шүү дээ найз. Оо юу яачлаа. Дахиад нэг юм авч тавьчихад дахиад гоё. Хойло нэвтрүүлгээ төгсгөх ёстой. За чи өөр халамсаар нэвтрүүлгийн төгсгөлийг мэдж байгаа. 1 2 3 явсаа. А. Намрын шоу. Арын хамарта биш. За би энэ хотлол толлоо. Нойч жам мочом. Эн би мотад энэ. Энэ амар гоё дуу байхгүй да. Энийг дуулчих юм бол бид нар зөвөр энэ дууг тавихад зөвөр
галаа би бүр ойлгоод байна шүү дээ. За, окей. За, анхаар. Хаа төлсөд. Бүтэн сонсож байгаа юм. Сонсөө. За явсаа. Намрын уудас. Бишээ байж. Юу дүүлээ? Намрын уудас. Галаа байж л да. Намрын уудас. Эргэн хургасаа. За, за, за. За, явъя тхөө. Намрын хаяа. Пша. Намрын шоу. Эргэн хургасаа. Энэ биш үү штэ? Намрын ямар хэвлээ би яаж битдэм бичээлд болж байгаа юм бэ энэ амар гоё галаа энэ хятаа шүү зүгээр нэр шүү та та баярлаа оо би энэ цохилтын өөр татаад байна шүү за за мэдэн ривэт шүү 4-3 4-2 гэж хэмжээ байдаг за ахна хэмжээ гэрэш Бэр давшуу. Энэ хэмжээ واخгүй да. Аа. Намрын уула. Яруу тоосон. Насын юу гэдэг юм? Наа чи өөрөө бүр тасарсан комеди болчихсон. Би стам надад дуугна.